dominate the game in front of any crowd. I keep it 100 while you only keep it 50 down. I can conquer any style, victory is in me now. My time is now, and scare me with lip. I'm spontaneous, smart, dangerous, fancy and quick. My trainer told me to work, he ain't prepared me to quit. I'm the only captain who's sailing this championship. I gotta hold down the city. I gotta let you know where I come from. Амралтын өдрийн орой мэндийг хүргэе үзэгчдээ баазар нэвтрүүлэг 11 дахь улирлынхаа 12 дахь дугаарыг та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн платинум ивент тэтгэгчээр сайн сайхныг санхүүжүүлнэ Голомт банк. За тэгээд уламжлалт дүр нь баазар өрөх гээд ажиллаж байна. Орой мэнд. Орой мэнд. За энэ 7 хоногийн тоглолтод гоё л байлаа тий. Орой гоё биш 7 хоног гэж байхгүй. Тэгээд аваргуудын хувьд бол маш их хожигдож байна. Энэ талаар өнөөдөр нэлээд ярилцсан. Тэгээд Ог яах нэлээ ярих. Тэгээд Саастай хийсэн тоглолтын үздэсгээ. Тэгээд энэ үйлрэл Саастай 2 дахь тоглосон нь энэ байсан. Тэгээд бүгдийг мэдж байгаагаар. Оксигийн хувьд бол одоо хүндлэл тоглолт боллоо доо. За тэгээд тоглолтын хувьд ер нь ойролцоо тэнцвүүхэн явсаар байсан. Оксигийн эхлэлийг бол уг нь ямар хөө хэмжээнд эхлүүлсэн харагдаж байна. Тэгээд Феникс угаасаа энэ жил товтлогоо бол үнэхээр онцгой байна уу. Дээр нь хамгийн гол нь өнгөрсөн жил огт харагдаагүй хамгаалалт гэдэг зүйл энэ багт бодитоор хүрээд ирсэн байна. Яага болохгүй нь богохоо. Юу тандраа. Тийм. Болохгүй нь яага хожигдоод байна ойрхон. Гэхдээ энэ чинь тэгээ урт үйлрэл шүү дээ. Тэгэл нэг унал тусалт явдаг шүү. Тэр харин юунаас шалтгаалтай. Одоо өөдөл гэх юм уу одоо сэтгэл зүй одоо тий олон юм байна шүү дээ. Тэгээд дээр нөгөө багууд чинь судалгаа орж ирнэ. Та нарын хожих хүсэл багаар буураад энэ олон хожууд ирэхээр хожих хүсэл багаас буу бусад багууд нь энэ багийг хожих хүсэл олон ихсээд ирнэ тий. Өстөр бол яг л хийдэг сагсаас агилж байна тэгээд. Тэг яг нөө та нар чинь шейдер болцоо тулгуурлалт учраас тэгээд. Тийм дэлгэрүүд байна л да. Энэ юун дээр хизээ үлээ. 2-3 жилийн өмнө хэлжсэн юм шиг үлээ. Сэм Прести багийн ерхий менежер нь сүмгийн үйл ажиллагаар үзсэн ерхийлэгч нь улирал болгонд багуудад дор аяж 2 удаа ингэж нэг одоо Sky Falling Down буюу тэнгэр нураад ирэх шиг ийм нэг хожигдлууд те гинти ийм уналтууд ирдгээ. Хамгийн гол нь сайн баг тэрнээсээ яаж гарах вэ гэдэг арга замаа хурдан гарах те хурдан гарах вэ гэдэг тэр арга замаа олчих юм бол асуудал. Түүнээс шууд удирдлагын турш тогтвортой байдаг баг гэж угаасаа байхгүй гэж хэлсэн байсан. Тэр нь одоо яг одоо тэр хэлснээс нь хойш 2-3 жилийн дараа баг дээр нь яг одоо тохиолж байгаа шүү байна л да. Тэгээ нөгөө тандрын хожигдлууд нь одоо яг энэ сүүлийн мөчүүдэд л хожигдоод байна. Клач мөчд. Энд дээр бол бүкер баазар хийсэн шүү. Зүгээр нэг юм давхцалч гэх юм уу нэг сони юм Жэда бэргэж ирсэнээс хойш хожигдол нэрээ олон болж лээ. Тийм. Яг багаараа тоглож эхлэв. Тэр нөгөө нэг яг нэг юм гээд байгаа шүү дээ. Улирлын ихэнд нэг юм тоглоо сурж исэн арга барил нэрээ өөрчлөлтөд ирж байгаатай холбоотой гэж магадгүй л юм тий. Би одоо нэг юмнаас л айж байна. J-Dub тэр драфтын 3 эрх өгөөд Янасыг авчих үдээ л гэж айж байна. Арайч тийм болохгүй хаа. Боломжтой байхгүй. Багс бол ашигтал үгийг ихэд зүгээр тулт л өгөх юм байгаа. Янасын тал дээр ярих юм уугүй мэдэхгүй. Зүгээр Янас ч нь бол өөрөө явахгүйгээд би бол хизээч явахгүй локдын болцсон л. Би бол Янасыг юус ойлгохоо болцсон. Харин өчигдөр үйлдвэрлэл гэхийн өмнө намайг явуулаад өгөөч гэж хэлсэн хүн шүү дээ. Харин тийм. Тэгээ одоо үйлдвэрлэл нь яг үнэндээ одоо хэдэд явсан баг гэсэн. Плей-оффын байрлалт байрлаж байх. 11 дугаар. Тий. Тэгж яхад явахгүй мохгүй нэг 4 дороолаад хожиж гин л доо. Одоо сүүлийн 6 тоглолтноор 4 хожиж гин л доо. Тэнгүүд ийм яриад эхлэдэг байгаа юм уу? Мэдхгүй одоо. За тэр Янс ч яах вэ? OKC-гийн асуудал бол угаасаа түрүүний бог яахын хэлдэг. Тэр нэг үйлдвэрлэлт нэгээс 2 удаа багийн ерхий менежерийн хэлсэн шиг л тийм л. Гэтэ энэ нэг тийм айхтар нухацтай яриад байх сэдв мөн үү? Биш те. Та нарыг муу олчлоо гэсэн юу бол биш. Тийм өнцөгж гарах боломжгүй шүү дээ. 82 тоглолттой дэлхийн одоо хамгийн урт лиг учраас хүн л юм чи энэ дунд ингээд багаараа уналт босолт ингээд туулж ил яв. Тэгээс яг агуулга бол муудаагүй. Та нарын агуулга бол хэрэг явж байгаа тэгээд. Тэгэл судалгаанд орчиж байгаа, анхаарлын төвд орчиж байгаа болохоор тэгэл бүх баг л OKC-г хожихын төлөө
бүх юмаа гаргаж тоглож байгаа. Тэгээ орой болгон тэр нэг 82 тоглолтын турш тэр өөрсдийнх нь төлөө хожихын төлөө 100% бүхнээ зориулж байгаа баг бол өөр багуудтай тоглолч гэдэг чинь мөр амаргүй юм болчихж байгаа юм Ингээд өөртөө бол тийм хүчин чармаалтыг орой болгон гаргахгүй л байгаа. гарах байгаа гэсэн үг аа яг үнэ. Угаасаа гаргахч боломжгүй байхгүй. Өдөрлийн ихэнд бол айгуу сая баг 20 0 мөн. JW-гээр баг 24 Яг нөгөө талаас юу л байх л та. Улирлын ихэнд нөгөө бусад багууд чинь нэг юм шилжилт хөдөлгөөн ихтэй байсан учраас нэг жигдрэх юмнууд их байгаадсан. Оксич нь болохоор нэг тийм том шилжилт байгаагүй учраас нэг тийм өөрчлөлт байхгүй учраас яг өнгөрсөн жилийнхаараа бэлээ ороод ирсэн. Бусд нь уучраа олчингууд бас нэг Тийм. Тэгээ юм давсчих л болж байна л доо. Одоо энэ Санста хийсэн тоглолтын дээр болохоор самбартай амар дутуу байсан байхгүй юу. Тэгээ уусаа өнгөрсөн жилийн үгээс хожих тоглолтын дээрээ доортын шидэлтүүд нь ороод эхлэхэд л ер нь болчдөг. Одоо энэ жил 3 нэлээд сандрал багцсан юм байна. Тэр нь бол би JW-г солимоор байна гэж ярьсан өөрөө надад. бүх тоглолтын ял үгээс бүх тоглолтыг үзэж байгаа. Тэгээд нэг тим юм байна. Доорт бол ер нь жоохон таарах юм. Доортод нэлээд дөрөв болцгоо. Яг өнөөдөр өглөөний одоо өнөөдөр Memphis эсрэг 21 оноос эргэж ирсэн байхгүй юу? Тий. Тэгээ тэр бол Дортын авчирсан хожлол байсан л та. Дортын тэр нэг бичлэгийг бохир тоглолтын бичлэгийг үзчихсэн үү? Үзүүлсэн л дээ. Би үзүүлсэн л дээ. Хүчээр үзүүлсэн л дээ. Тэрнээс нь болоод дургу болох хүмүүс бас байсан бохоо. Тэгээ өөрөө тэгээд л наач яг ингээ нэг хилчгээр нэрээс тэр болгоно харагдаад айгу муухан байлээ л гэдлээ тий. Юм чи тэгээ ярихаар анзаараад эхэлж байгаа юм чи уус. За Сансын талаар жоохон ярилцах цаг нь яхахгүй болцсон баг тий. Тэгээ өнгөрсөн жил ямар байсан, энэ жил ямар болсон гэдгийг нь харцгаая. 24-өөс 25 оны улиралд хамгаалалт нь 28-д байсан юм уу? Тий, дараагүй Брэдли Билл Дүранттай Букертэй энэ гурвч тэгээд үнэхээр фейлдсэн шүү дээ. Тэгэхээр ийм байсан. Товтлогооноос бусд нь бүгд л 20-с хойш байсан юм байна тий. Одоо тэгсэн чинь нөгөө 28 дүүсэн хамгаалалт чинь үндсэндээ 9 рүү ороод ирчихэж байна. Том өөрчлөлт болсон. За хамгаалттай хараа одоо нөгөө нэг алдж байгаа үгүй байр эзэл дээр ухарсан ч гэсэн алдж байгаа нь баг ба шүү Тий. дээ. Тэгээд 116 он олж ирсэн бол 115 болсон биш. Дээр нь бөмбөг тасалтаар 28 дүүсэн баг яг одоо лигийг тэргүүлж байна. За тэгээд бөмбөг алдалтаас авсан оноогоор 24-т байсан бол одоо угаасаа ингэж олон бөмбөг тасалж байгаа. 10.6 гэж бодохоор бөмбөг таслалт болгоно оноо олгосон байгааз. Тийм байна. 21.8. Тийм байна. Доорож 2 оноо. Тийм байна. За тэгээд довтлохооны самбарт 28 байсан баг энэ жил 5 руу ороод ирсэн. За энэ мэдээж одоо нөгөө Марк Уильямс, Ник Ричардс төвийн байрлалын тоглогч нартай бас шууд холбоотой. За тэгээд довтлохооны оролдлого, довтлохооны үзүүлэлт нь яг өнгөрсөн удирлаас 4 байраар ухарсан мөртлөө довтлох тоон ихссэн байна. 26-д байжгаад 13 руу. Тэгэхээр энэ нөгөө нэг багийн илүү олон довтлохоо одоо тий яг сайн амгагийн хэлсэнчлэн бөмбөг сайн шилжээд нөгөө илүү олон хүн довтлохонд оролцоотой байгаатай ч бас холбоотой байна. Тэгэхгүй өнгөрсөн жил ч одоо Брэдли Билл Дүрант Букер гурвал хамаг довтлохыг нь хийгээд яваадсан байна. Тэгээ нэг зүгээр KD-г муулаад байгаа юм биш шүү. Гэхдээ яг KD байхад юу болдог байсан бэ гэхэлэр KD нэг газар ингээ шонгийн моч гар өргөө зогсчихно. Бөмбөг KD дээр ирлээ. KD өөрөө ISO тоглохоо их төрүүлж боодно. Яг тэр ур чадвар нь байгаа учраас тэрний бас буруу ихэд хэцүү. Гэхдээ ингээд нэг юм KD ч өөрөө стрикийн шүүтер. Дараалсан амар олон авчингууд багийн бусад нөхдүүд нь тоглолт юм дэс нэг хэсэг гарчихна. Буцааж тэрийг олох гэж нэлээд цаг авдаг байсан ч юм уу. Тэгээд нэгэн тоглолтоос гарсан тоглогч нар нөгөө зарим тоглолтод орж ирч чадахгүй янз бүр юм босоор байгаад тоглолтын төгсгөл цаг дуусчих. Тиймэрхүүнүүд их байсан болов. Энэ жил тэр нь байхгүй болоод нөгөө нэг юм бөмбөг сайн шилжин. Дээрээс нь хамгаалтан дээр Дилэн Брукч гэдэг юм орчгон юм илүү сайн ажиллаад. Тэгээд тэр нь ингээ нэг юм хурдан тоглохоо болоод урьдчаад байгаа юм даа чаргаад байна шүү. Букер ч гэсэн яг үүндээ хамгаалалт нь яг NBA-ийн төвшөнд бол бүр тийм суперэр үнэлэгдэхгүй мөртлөө шгшээ баг дээр очиод жишээ нь Америкийн шгшээ дээр их хамгийн сайн хамгаалагч нь Дэвин Букер, Энтони Эдвардс хоёр л байсан шүү дээ. Том Олимпийн наадамд тий. Тэгэхээр Букерийн хамгаалалт бол бас үнэхээр сайн тоглогч байхгүй. Бие үчих сайтай, нуруу тийм айхтар өндөр биш ч гэсэн. Тэгээд дээр нь сая үзэгчд маань харсан бол хамгийн доор нь байсан энэ багийн нэг аюул нь клач мөчөд буюу тоглолтын сүүлийн 5 минутанд 5 онооны дотор онооны зөрүүтэй тоглолт руу ороход довтлогоогоо 55%-тай гүйцэтгэж байгаагаараа лигийг яг одоогоор тэргүүлж байна. Амар л байгаа юм байна тий. Ард нь яваа баг нь Бостон Lakers байсан. 52%-тай байсан. Үгүй ойрхон баг нь. Тэгэхээр бол энэ Phoenix Suns-ийн сэтгэл зүй бас энэ клач мөчөд Booker, Brooks хоёрын тоглолт. Энд чинь олон тэгээд нөө Jalen Green байхгүй байгаа даа шүү дээ. Бас нэг 20 оноод онцлох хэмжээний тоглогч юм.
Jalen Green ирүүл яах бол гэдэг бас сонирхолтой. Тийм бас Тэр эрэгч үжил нь сөрөвч үжил магадгүй л юм л да. Хамгаалалт бол жишээ нь Jalen Green гараанд гарвал унана. Тэг нь. Тэгэхээр бас жоохон Бөмбөгний шилжилт ч баг зэрэг буурах яг байх. бол арчид хэнийг Colin Gillespie гараанд гаргаад ирсэн жижиг биетэй ч гэсэн хамгаалтан дээр маш дайчин тоглогч байсан. Тэгээд Gillespie-гийн авах хоноог яг өсгөх бах Jalen Green хэрвээ гараанд гарвал тэгтээ эргээд нөгөө хамгаалалт нь яг энэ шигэ байх уугүй дээр бас эргэлсэн. Тэгэхээр энийг одоо нөгөө Jordan оцсгалжуулагч л зөв зохицуулах шаардлагатай болж ирэх байх та. За дараагийн сэдвүүдэд ямар амар нэр өгсөн юм бэ юм ба. Аргуудын цэнгийн дуусч байгаа юу? За сүүлийн 1 сарын хугацаанд 1 2 3 4 5 6 хожигдож за өнөөдрийн хожлыг нэмвэл 8 хоцсон юм байна. Улирлын нээлттэй 2 тоглолттой 2-2 нэмэлт цаг гаргасан тий. Тэгэд нөгөө тоглолтын чанарыг хараарай. Хамгийн гол нь. Одоо ялангуяа энэ сүүлийн үеийнх нь. Энэ Шарлот хожигддаг мужигддаг бол өстой илүү зан шүү. Тий. Гэхдээ Ютатай сүүлд нэмэлт цаг сунгаж байгаа. Шарлотод тэгж алуулж байгаа. Феникс базар дуулж байгаа. Ютад бараг явж дуусаа шүү дээ. Тий. Сансыг өмнө нь тоглохдоо бараг 50 онооны зөрүүтэй хайдсан байхгүй юу? Нэг ердөө сар өрөхгүй өмнө 49 онооч болоо тиймэрхүү онооны зөрүүтэй хайдсан ингээд. Өнөөдөр бас эцсийн мөчөд Мемфисийг эргэж иж хожиж байгаа. Тэгээ тэр Атлантагээс тоглолт ч гэсэндээ ер нь бол аюу хэцүү тоглолт болсон. Ер нь хожигдсон тоглолтууд нь ч аюу хэцүү тоглолтууд болсон. Уусаа ялч хүнийг асуудал бол байгаа. Тэгээ би өвөл ямар нэг юм хийх байх гэж бодоод байна. Ямар нэг юм хийх дээрээ бүр Сандраад одоо Дэнүр Мэнэр чинь бүр нөгөө амар байгаад яг гिचгүй Дэнүр айлгаад Спорс 1-2 хожигдсон бол яг 3 хожигдсон болохоор тэгээд эвгүй санагдчих. Тэнгэр нурах шиг болт юм да. Нөгөө лайнс Тэнгэр шиг байгиж байгаа шүү дээ. Айнс тийш эвгүй Ол болоо. яг хөтөр бол юу ч бодоогүй сууж байгаа юм. Шал тахгүй. тэгээд зүгээр Нэг бас маларчаад байгаа шүү дээ. бусад багуудыг ингээд тайвшруулчвал бас гоё юм шиг. Одоо бид дөрвөөс хамгийн пэдгэр байгаа нь одоо наад хүчтэй байна да. Болно. Нэг байдаг ч юм. Холондын сандарчихсан байж байна. Та тэрч угаасаа тоохооч үлжтэй. Цайцсан шүү дээ. Одоо тэгээ манайх ингэж байгаа амар уннуу. Билаа бигэлгээ бөө хилэн болно уу. Би ч үс балж байгаа юм шиг. Ийм хожигдлууд угаасаа фэнүүдэд хүртэл айгүй гоё байдгийм байна. Одоо ингээл амар олон онооны зөрүүтэй хожоод эхлэхээр би үзгээ болчихдог байхгүй. Хожигч байгааг нь хараад бүр бушуухаа ороод ингээл яг үзээ суулж байгаа юм Одоо шиг. их фэн болж Сонирхолтой эхэлж байна. байна. Амар сонирхолтой байна. Тэгээ гоё хоошоо Та нар гоё энэ байна. уналт тийм удаан үргэлжлэхгүй хөө. Гайгүй. Одоо бүх одод өгчлөө тэгээд өвөл нэг тийм том солилцоо ч хийхгүй байх. Яг хөө нэг юм ядралт мадралт ч юм уу тийм юм ч бас байж магадгүй шүү дээ. Тий, чит бол амар угаасаа ганцаарч байгаа шүү дээ. Хаардаг шүү дээ энэ байхгүй байгаа л энэ карусел. Энэ юугүй юм шиг харагдаад шүү дээ. Бүр сул талгүй юм шиг харагдаад шүү дээ. Одоо тэгсэн чинь цохож эхэлж байгаа шүү дээ ер нь л тий. Яг нь бусад багууд нь уучраа болоод эхлэхээр тэгээд бас нэг энэ баг чинь жоохон ч гэсэн сул тал байгаа шүү гэдэг нь харагдаж эхэлж байгаа юм л да. Гэхдээ асуудал тийм том биш бол Урт хугацааны асуудал биш баг. Плей-офф тэгэл бид нар эхлэхэд таамаг өгөхөд бол тэгэл өгөхсийг баг бүгд финал болж л тийм шүү дээ. Плей-офф энэ төвлөрөөд ороод ирж шүү дээ. Тэгээ хожигдоод байгаа хэрний түүхэн хамгаалалт нь байсаарлаад байгаа юм да. Яг жоохон удаан л болчиход байгаа юм шиг санагдаад байгаа. Одоо бид нар нөгөө өнгөрсөн жил бас л хэцүүхэн плей-офф болсон шүү дээ OKC-ийн хувьд чинь. 7 тоглолтууд руу 2 ч удаа орлоо тий. Тэгээ бодохоор тийм амархан авраг авч аваагүй байхгүй юу? Индианатай 7 тоглолт руу хүрнэ гэж хинж бодоагүй шүү дээ. Дэнүр л угаасаа том саад болох боломжтой гэж. Гэтэ тийм муу Дэнүр байсан шүү дээ уг нь. Энэ жилийнх шиг Дэнүр биш байсан. Индиана ч 3-1 болон гаалт шүү дээ. Тэнгүүд бид нар нөгөө 73-9 хийдэг Warriors шиг л энэ удирлыг төсөөлөд байгаа байсан байгаа байхгүй юу? OKC бол жишээ. Удирлэгчдийн яг тэгээд ихлүүлсэн өөрсдөө угаасаа. бид нар тийм хожигдохгүй юм шиг тооцсон л доо. Тэнгүүд одоо юу хожигдноо л гэж яриад байсан юм Тийм ээ, тийм. Хаач одоо хожигдноо гэж. гайг ах уу. Тийм л байна. Хожигдж байгаад нь би ч баярлж байна дөө. За Денвер, Фили. Баярлж байна дөө гэдэг. Бид айцтай байгаа байна бол. Фэн болж эхэлж штэ манай. Хожигдолтой эвдэр сурж штэ. Плей-офф эхлэхээр За энэ нөгөө нэг хөгжлийн лигийн баг, лигийн бүрэн бүрэлдэхүүн Энэ гол шиг болсоо тийм. нөгөө хитрхи басцсан уу? Нимба тайлбарсан тий хамаагүй бас тайлбар тэр нь байлаа. Би нөр манайхтай зэрэг явуулсан тоглолт. Энд чинь 3 тоглолт зэрэг Тулгаа тайлбарсан баха. Аа тийм. Тулгаа ооз яваа байсан баха.
Филиар надад жоохон басцсан болов уу гэж бодогдсон да Дэнүрийг. За ёстой хинэн ч байхгүй юм чинь гэд үнэхээр л хинэн ч байхгүй тоглолт юм чинь. Тэ? Одоо яг тэгээд нөгөө нэг нь бас нэг тийм жоохон басах маягтай нөгөөх нь тий нөгөөх нь нэг юм бүгдээрээ тий одоо талбайд гарсан 10 аруулаа шазгаар үзээд шүү дээ. Тэгэхээр хамгийн аюулч юм байна. NBA угаасаа л дэлхийн шилдэг 450 тоглогч байгаа байхгүй. Тийм ч учраас NBA хамгийн их үзэгчтэй, хамгийн их мөнгө эргэлддэг. Одоо ч зүгээр нэг би зөвхөн жишээ ярил л да тий. Одоо сайн багийн багт очиод замын цуц нөхөр муу багт ирээд бүр гангарах нөхрүүд зөндөө байдаг шүү дээ. Зөндөө шүү дээ тий. Тэгэхээр энэ чинь бас нэг тоглогчийн бас нэг хувь заяаны асуудал босол явж байгаа. Драфт тий. Багийн хамтрагчдынх нь зогцол дасгалжуулагчийн шийдвэр гаргалт, хувилбар, систем маш олон зүйлийн нийлбэр л байгаа юм л да. Одоо талбай дээр гарахгүй сайн тоглогч нар олон байгаа л гэсэн үг. Ер нь бол Боломжоо хүлээгээл байж байгаа. Боломжоо хүлээгээл байж байгаа. Тэгээ энэ чинь яаж яхад нөгөө нэг NBC Peacock энтрээр орон даяар гарч байгаа тоглолт энэ нөгөө талбайд гардггүй хүмүүс чинь бас нэг янз бүрийн агентуудын нүдэнд дүртэх өөр бусад багуудад харагдах янз бүрийн амбиц байгаа шүү дээ. Боломж гэх юм уу. Яг тэр угаасаа байсан. Сүүлд одоо тэр Максийн энэ дээр өөр дээрээ залж малаад Тайрис Макс шүү дээ. Лигийн хамгийн урдан тоглогч бидтэй баг тэгсэн чинь Максийг хэцүү байдалд оруулаад байгаа байхгүй тийм ингээд энэ талбай дээр байгаа тоглогчдоос тамхи тоглогч зөндөөсөө ороо харсан чинь нэг үйлрэлт нэг 3-4 тоглосон жилигдээ тоглодог гардггүй жилиг тоглож тийм л хүмүүс байгаад байгаа байхгүй тэгэхээр л яг өөрийгөө харуулахыг хүссэн л энэ дундаа баг одон Спенсер Джонс, Пейтон Ватсон хоёр байсан байгаа байхгүй. Дэнүрт яг Йокич байхад ч гараанд тоглож исэн хоёр хүн. Тэнгүүд одоо Джейлен Пик жишээ нь энэ жижигхэн хүн те энэ тоглолтыг юу н аваад ирсэн шүү дээ. Тэгсэн. Иймэрхүү шийдэлт мэдлэлтүүд оруулаад. Пик чи бас нодлон бас нэг хальт гараад ирсэн юм уу те? Нодлон ч нөгөө холбогчгүй баларцсан үед гаргаж ирсэн шүү дээ. Энэ жил баг гараагүй баг шүү те. Энэ жил ер нь ашиглаагүй. Ээж комби саяны тоглолт мохолт 8 гоёгаа ээж комби үнэхээр тоглохгүй тоглож. Ээж комбиг би яг удирдал эхлэхийн өмнө 30 ба 40 өдөр дээр энэ залуу дараагийн Жими юм биш үү гэж хэлж ирснээр яг санаж байна. Браун энэ Дэнүрт их гой зогсдог шүү те. Тий. Сонир гэртээ ирсэн юм шиг л байгаа л те. Ястаа тэгдэг. Өөр чи Браун чи яваад Торонто яваад мөрөглөнд яваад шүү дээ. Тэгж сайхан цалингаа авж байгаа тэгээ гэртээ ирсэн хүн шүү дээ. За тэгээ байхгүйсэн тоглогч нар нь энэ 7 хоногт ирсэн тий. Тэгсэн ямарчсан Аарон Гордон, Кристен Браун хоёр нь ирээд сэлгэнээс ихний тоглолтуудаа бол оролцсон. Тэгтээ Йокичгүй Дэнүр бол одоо өнгөрсөн жилийн Дэнүр хэрвээ ингэж Йокич гинтсэн бол хэд хожигдох байсан бол явж байгаа шүү дээ. Тий. Одоо хожигдохгүй байгаа. Энэ жилийн Дэнүр чинь ямар чанартай байгааг саяны энэ нэг 5 тоглолт харуулж байгаа. 2 хожигдсан мөлөө. 3 хожиж 2 хожигдсан гэсэн баг. Йокичийн тэгээ эдгэрэлт нь амар хурдан байна гэдэг байгаа шүү дээ тэр одоо. Одоо бараг ихтгэл хийгээд байгаа юм шиг. Одоо Дэнүрээс нэлээд хайгаад эхэллээ шүү. 2 сарын Олон ер нь Дэнүрийг нэлээд харж байгаа юм байна. Аргагүй шүү дээ өнгөрсөн жил тим амар байх 7 тоглолт. Энэ жилээр Дэнүрийг дийл хэрэг болчихсон шүү дээ. Өнгөрсөн жил авраг авсан. Тэгээд тим муу байсан Дэнүрттэй 7 тоглолт хүрсэн баг шүү дээ. Зүгтээ хөөхтөдөө те. За хүснэг тарцгаая. Жамал мөрөө. За Жамалын хувьд тэгээд энэ жил бүх хотод болох ёстой жил нь яваад байна нөө. Ямар ч зэн ер нь болчих юм шиг байна. 5 тоглолтын 4-т нь оролцсон Йокичгүй байсан. Тэрэн дээр баг нь бол 2 хожиж 2 хожигдсан байгаа. Тэгээ өөрийнх нь оноо бол 26. Дамжуулалт нь Йокичтэй байх үедээ нэг 6 орчим байсан. Йокич байхгүй болсон чинь 11.5 болчихсон. Мөрөө ер нь юу юм шиг вэ? Йокич энэ гайхалтай тоглолтод дарагдаад байдаг юм шиг байна. Яг Йокич байхад ч гэсэндээ энэ үйлрэл бол угаасаа сайн. Йокич статистикч бүр утгагүй болчихдог тийм тий. 30 моргийн гүч. Ер нь тий яг доор нь байгаа тоглогч юу гэсэн анзаардаг. Яг үнэ. Тийм тий богийнхаа саний өнцөг бол зөв ялчгүй. Дамжуулалт бол жишээ нь Йокич л нөгөө 10 хэд дамжуулалт нь өгчөөд байгаа болохоор Жамал чинь тэр бөмбөг ихтэй гэж өөрөөр нь дамжихгүй. 6 дамжуулалт эсвэл өөрөө төгсгөгч оноо авах шидэгч нь болж өөрчөөд байна шүү дээ. Сайн тоглогчны юу гэдэг шүү дээ. Сайн хоорхон дөрсөн тоглогчны доороо тоглогчны дарагдаад байдаг. Тий. Гэхдээ багтаа юм том нөлөөтэй мөртлөө яг нэг цаасан дээр ч юм уу одоо тий. Одоо Jordan Ajug-ын PPM тий одоо PPM даруулчихж байгаа тий. Тиймэрхүү нь байна. Мөрөөр тийм дүр зураг байдаг биш үү тий. Shaq Kobe ч гэсэн салцсан чинь тэрнээс л эхлэлтэй шүү дээ. Тий. Kobe дарагдаад багийн лидер байгаад байсан. Тий. Гэхдээ Майамигийн их гурал дээр ч гэсэн Крис Бош тэгэл
Статын үед бол унаал явцсан шүү дээ. Вейд ч гэсэн. Тийм. Ер нь бол. Леброн дарагдал. Тэгэхэд хоёрхан хүн байхад нэг нь дарагдаж байгаа юм чинь 3 болцохоор нэг нь бүр хоол өсөж болчихж байгаа юм л да. Тийм. Саяны Филигийн эсрэг тоглолтод Жамал Мөрөөч оролцоогүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр хэнийг Тэр одоо Филигийн л юу шүү дээ. Филиг л асуудал шүү дээ. Ер нь яг нэрээр л те. Нөгөө залуучууд гарч ирэл байдгийг л үзүүлж байгаа. Фили ер нь тэгээд гол Жоржиг авснаас хойш уруудах замдаа ороод явж байгааг. Яа би сүүлд Филигийн Филиг л байгаа царай шүү дээ. Салингийн цэсийг харсан чинь Пол Жорж 51 юм саяж гэх шиг. Тийм шүү дээ. Тэгээд 51 сая авч байгаа хүн талбай дээр 8 оноо монол авчих Дахиад 2 жилийн гэрээ байж шүү дээ. Дахиад 50 сая шүү дээ. Тэгээд дабууж байгаа. Би тэрийг 2 жилийн өмнө ярьж байсан одоо тэгээд Богийн ахын ойлголт руу хүрэх гэж бид нар 2 жилийг тууллаа. Нийт загсан бөмбөг сонирхогчтой маань. энэ жилийн Пол Жорж бол өнгөрсөн жилийнхаас ойл хайгуу дээр санагдаад байна. Гэхдээ энэ жил ядаж тоглоод байна л Тийм да. тоглоод байна. Өнгөрсөн чинь тоглохгүй байсан юм чи. 2 жилийн өмнө яг Пол Жорж Подкаст хийгээд исэн юм чи. 100 авсан шүү дээ. Фили. Тэгэхэд би яг нөө юу ихэлж ярьсан. За энэ одоо ерөөсө багаа ингээд эдэн жил балжлаа гэд. Тэгэхэд энэ Гойд ярьсан. хоёрын оронд суудаг байсан нэг хүн шал өөр юм ярьж ирсэн юм да. Би ч гэсэн Хоёр тэгж л талбай бодож байсан шүү дээ. Бостонтой өрсөлдөх ганц баг л Фили л гэж бодож л Хоёр талт мал гэл Пол Жорж амар багчжсэн даа хойд. Тийм тухайн үед хамгаалттай угаасаа л 2 тал тоглогч би тийм карьераар нь бид нар Яг хөө тэрнийхээ өмнөх 100 гайгүй тоглолцсон л байсан л да плей-офф. За Ахмадуудын өрсөлдөө хэрхэн өрснгийг хамтдаа харцгаая да. Lakers биш уучлаарай. Лекс Ахмад. Ялгаагүй. Ахмад биш шүү дээ. Ганц л өгшөн баг шүү дээ. Хоёр дахь тоглосон билүү? Хоёр дахь нь байсан. Удирлын хоёр дахь нь. Энэ аль мэдсэн нэрээ. Эхнийх дээр нь Заваарч бол Warriors хожсон байсан. Клиперс хожиж дууссан шүү дээ. Энэ бол ялч Ахмадын дулаан байна ялч. Кавай тэтээ бас л хөдөлгөөн үнэхээр хорцоо илээ шүү. Оо гоё. Ойрын би лав 2 3 жил баг Ингээд өвдөө кавай хараагүй. Энэ хөдөлгөөнүүд төр гурд Тэгэхээр Кавайг одоо энэ All-Star болохгүй хурцлалтай багтай. Ямар Харин сайн тийм юм шиг байгаа. Амар боддгүй юм дээ. одоогоор тэгээд шанс бол Мөнгө юм шүү. Би нэг муухай бодолт хийсэн яг мөнгөтэй Харин холбоотой. тийм. Угаасаа багийн эзэн нь бид талбай дээрээ бүх одод зохион байгуулах чинь биднээс бүх одод заавал байх ёстой. Альвэ Кавай мөнгө өгье. Тэргүүл юм болсон. Альвэ гэсэн юм байгаа байх л гэж. Багцрал юм болсон. Муухагаар бодсон зүгээр таамаг тэр шүү. нь цааш зүгээр ихтэй Гэхдээ яг өмнө гаргасан гэрэн дээр нэг чинь угаасаа нэг заалт байгаа шүү дээ. Тийм, Бүх одод болох юм бол нэмэгдэл бонус аавч гэдэг юм уу? Ширэн доогор. Тийм. гэгүү Үгүй гэрэн дээр гэрэн дээр шууд нэмэлт бонус Ширэн доогор угсаа нэлээ яриатай байгаа шүү дээ. тэр ширийн доорох юм ирэх хавраас юм нэлээд сидэрч яригдчих эхлэх байх. Бүх оддын араас угаасаа яригдана л да. Бүх одод гээл чимээгүй жоохон дараад намжуулаад байна. Чи хамгийн баян эзэн. Тэрийг угаасаа Аа? хамгийн баян эзэн байх тухай дэлхийн хамгийн баян 5 хүний нэг шүү. Тэгэхээр чи одоо Кавай хий хоёр чи хард хоёр чи ирэхэж байгаа. Тэгээд За энэ амар энэ болсон. стил ер нь бол шүүгчийн амар жоохон асуудлууд байсан энэ тоглолт. Ааха яхахгүй тий. Одоо яг энэ момент өгөхгүй юу? Самбар төрүүлээд хүрсэн байхад нь Гол тэнд гол тендинг гэж үзээгүй. Цэвэрхэн хаалт гэр уулцсан. Тэгээд Стив Кэр уурлаад, тэгээд хөөгдөөд сүүлд Стеф оноо дутуу явж хад 2 дараалж ингэж 3-аас хийгээд ер нь хожих момент руу ч хүртэл авчирчаад тэгээд 6 дахь халдагаа амар харамсалтай байдлаар гаргаад тэгээд Стеф яг төгсгөлийн довтлогоон дээр талбайд байгаагүй. Энэ 6 дахь халдаа. Алдаа жалдаа байна л да. Харамсалтай. Ер нь бол яг тоглолтын моментыг эргүүлэх тийм шийдвэрийг шүүгчнэр гаргасан тоглолт нэр болох. Тийм ээ. Тэгээ нэг Тендинг юм байна тоглолт гэж дууссан. Хардын тоглолтыг хөвцсөн үзчихсэн. Тэгээ дараагийнхын тоглолтын дээр л бас гарч ирээ хаалчлаа. Тэгээ энэ үлрэл Хардаа 28 оноод унтчихлаа. Кавай. Кавай хаа. Кавай. Өнгөрсөн 7 хоног сүүлийн 6 тоглолтод 37.8 онооч үлээ тийм өндөр оноод унтчихж чинь гэсэн. Улиралд бол 28 байгаа юм байна тий Кавай. Тэгээд энэ Кавайын үзүүлэлт чинь одоо рекорд амжилт болчихж байгаа юм л да. Одоо энд харагдах байх. 28-аас дээш оноо, 6-аас дээш самбар, 2-оос дээш бөмбөг таслалт дунджилж байгаа тоглогчд. Ерөөсөө лигийн түүхэнд өмнө нь 5 л байсан байгаа. Гэхдээ Жордан 7 удаа хийсэн юм байна л дээ. Утгын алдалцсан. MVP улирлынхаа Хардан MVP улирлынхаа Russell Westbrook гэнтэр биш тий. Тий. Тэгээд 19 оны тэр Пол Жорж ч бас MVP-д нэр дэвшсэн явж байсан шүү дээ. Тэгсэн. 3 оны Шак MVP авсан санагдаж байна. Гэхдээ Коби тэр жил бол ийм байсан байгаа. Амар. 28 нэмэх юм уу? Тий. Тэгэх нөгөө Шак нь баг 20.15 авал байсан л. 25.10.
Бараг 30 байсан. Бараг 30 15 ч юм уу тий. Тэгээ Жордных бол утгагүй бас 7 удаа ч гэж. Өсөлтөгч байгаагүй юм шүү. Жоржд хоёр Кавай яг одоогор бол ингэж дундчтай явж байна. Яг энийгээ бариад үлрэл дуусгах юм бол энэ тоглогчдыг энийг багтаж нэрээ бичүүлнэ гэсэн үг. Гэтэ манай урагч Яг уу, гинт мань би боллоо гэж явцдаг л юм шүү. 28 оноо нь харин барих болов. Тэрэн дээр жоох хэрэг. Байг баха. Бөмбөг тасалтаа бол барьчих мэдхээр хүн шүү Тийм. дээ. Самбарч гэсэндээ 6 самбар бол гайв шүү дээ. Кавай хинбэ гэдгийг одоо л энэ жил харъя. тэнийг Бүх хотод дуусаад харъя. Кавай. Кавайг Тий, харин Тиймэр байх нь уу? сүүлийн хэдэн жилдээ харсангүй шүү дээ. Хамгийн сүүл 19 онд л харлаа тий. Торонто дөрүүлэхэд. Гэхдээ би энэ жилийнх шиг Кавайг угаасаа 19 оноос хойш харсангүй. Тэгэхээр яг хулангийн сайн хэлж байгаатай бас санал нэг л байна. Энэ жил одоо яг үнэхээр энэ гимтэл бэртэл нь 100% гайгүй. Минутын хязгааргүй тоглоод плей-оффт л бага оруулаад иргээд тэгээд плей-оффт хинбэ гэдгээ харуулж чадах юм бол гоё л байх харин. Гэтэ боломж нь бол дуусчаагүй шүү дээ уг нь. Чин одоо 11 12 дугаар байрлалууд дээр яваад Тэгээ билен рүү ороод плейн рүү орчиход Клиберс бол ганц тоглолтод бол гараад ирнэ шүү дээ. 7-8 руу орчиход нэг хожлоор ороод байна шүү дээ тий. Тэгэхээр бол ямар ч сан эхний 10 тал багтах хэрэгтэй байна. Орчихгүй энэ яг энэ маягаар явах бол орохоор шүү дээ. Энэ маяг нь хэр удаа үргэлжлэх вэ? Харин тийм. Асуултыг хийж мэдэхгүй байдаг шүү дээ. Кавайг Кавай өөрөө ч мэдгүй байх уу. Клиберс бол ямар ч сан дасгажуулагч Тайрон Лүч хэлсэн. Одоо бид нар нэг уучраа болоод удирлаа эргүүлэх юм боломж бол гарч ирж байна гэд хэлсэн байсан. Тэгэхээр Клиберс бол харцсангуу бас гайгүй байх. Warriors харин яг сүүлийн нэг 10 тоглолтыг харсан чинь уг нь бас хөөрхөн 7 молоо хождсон байгаа юм хэлээ шүү дээ. Тий. 7-3 ч үлээ сүүлийн 10 тоглолтонд. Тийм. Тий. Анзаарахгүй ч юм шиг яваад байсан чинь Анхаарал бас гарцсан л дээ. Уг нь Хамгийн гол нь за өнгөрсөн 7 хоногт Стив Кер нэг подкастт оролцсон гэдэг байгаа байхгүй юу. Тэгээ тэр подкастн дээрээ ярьсан зүйл нь Стефи ирүү ингээд дахиж авраг авахгүйгээ хүлээн зөвшөөрсөн. Бараг л солилцоо байвал залуу тоглогч нараа харамлна гэл бага нилийн шүүмжлэх. драфтын ирэх мэрхээ Драфтын ирэхээ өгөхгүй гэл. Тэгээ яг юу гэсээд зорилго нь тодорхойгүй сонирхол байна. яг багийн ерөнхий дасгалжуулагч хүн тэгж ярьж байгаа нь л өөрөө бид нарт сонир сонсогдож байгаа. Түүнээс биш. Ер нь бол бодит үнэн хилцсэн байгаа байхгүй юу? Би бол тэгж л харсан. Угаасаа одоо Warriors ийм бүрэлдэхүүнээр авраг авах боломж шанс байхгүй шүү дээ. Ямар ч байхгүй. Тий. Боломж байхгүй. Цалингийн цэсээ бодсон ч хэцүү шүү дээ одоо. Тэгээд ийм байж хахад одоо Стеф 37 38 та тоглогч 88 онох тийм 88 онох. 38 хүрэх гэж шүү дээ одоо 2026 он гарцсан 38 нас руугаа явж байна. Тэгэхээр ийм нөхцөл дээр одоо Стефийн төлөө тэр их дахиж мөнгө зарлагдаж онцгой татвар төлж тэгээ төлийгээд ч яг үндэ солилцоонд өгөх юм алга ба шүү дээ энэ багт. Яг одоо тэр тоглогчдод тулгуурлаад тэгээ гол тоглогчоо болгоод авраг болно гэсэн тийм юу байхгүй. Тий. Байхгүй тийм хүн ч байхгүй. Зөв яг харьцуулахад одоо энэ хоёр өрсөлдөг хоёр баг Лекс жишээ харахад Ядаж Лука байж шүү дээ. Тэгээ Лука дээр одоо Леброн за ингэж ингээд ганц хоёр ингэчүүл бас ингээд боломж бас харагдаад байгаа байхгүй тий. Warriors дээр бол ямар ч тийм Пожемски дээр баг босгох. яг тийм гол тоглогч байхгүй гэдэг шүү дээ. Одоо жишээ нь Тандер ихэд одоо SG байна. Денвер ихэд одоо Йок гэж байна тий. За өөр юу байна одоо аврах болох. Бостон ихэд одоо Tatum, Jaylen Brown ч юм уу тий байсан тий. Фили гэхэд ядаж л одоо Макси, Вэжком. Тэд нар бол арай тэгж хэрэнд орголоо гэлтэй. Зөв Одоо ядаж Warriors гэхдээ хамаагүй дээр байх шүү дээ. Тэгээ Warriors-ос арай Макси, Вэжком хоёр бол. ер нь бол ингэдэж шүү дээ. Одоо олон жилийн түүхийг хэдүүлээ эргээд харахад төрүүлсэн баг үзээ юм. Лигийн топ 5 тоглогчийн нэг нь бол найдвартай байдаг байхгүй. Тийм. Түүхэндээ. За тэгээгүй төрүүлсэн ганц Детройт санаанд орж байна. Ер нь бол. Тийм. Детройт бол ер нь топ 5-д орохгүйгээр 2004 онд ямар ч тоглогч нь жигийн топ тоглогч биш. Гэсэн мөрөдө төрүүлсэн. Детройт санаанд өөр нь маш ховор тийм тохиолдол. Тэгэхээр ер нь сүүлийн жилүүд байхгүй. тий одоо яг Golden State 4 төрүүлэхэд яг гол тоглогч нь Steph байсан. Лигийн шилдэг Дурант байсан. Клей Томпсон одоо туслах одоо тий гоё одоо ер нь яг нэг тоглогч нэгээс хоёр тоглогч. Ер нь та топ 5 дотор нэг. Тий. Топ 15 дотор дахиад нэг 20 дотор дахиад нэг хүн заавал байдаг л та. байх гэдэг. Зүгээр бүр одоо энгийнээр бодоход юм тий. Яг саксны ойлголтгүйгээр Тийм. маш одоо механикаар бодъё л да тий. Тийм тоглогч одоо байж ижил ер нь аврагд л яригддаг. Golden State дээр яг тийм байхгүй. Одоо яг багийн ирээдүйн нэг франчайз тоглогч гэж одоо саяны тэр SJ Mate ч юм уу. Гэхдээ ядч л саяны Макситэй харьцуулагдах хүнч байхгүй. Байхгүй тий. Одоо Jimmy гэж одоо бас яг адилхан 35 нэмэх
Дрэмэнд одоо 35 хамгаалтын тоглогч те 35 Мастерс лигийнхэн баг болсон юм. ер нь мастер Хоорхорцдог. мастерсыгаар энэ зэгт үзээд байгаа гоё байгаа шүү. Шазууртай байж тус те. Үзээтэй. Одоо тэгээ нөгөө Кумингагаал ярьсаар л байна. Залхаж гин өө. Энэ көмгөг одоо яад юм аа. Мэдгүй одоо өөрсдөө л үн цэнийг унгаасан шүү дээ. Харин тийм талбайд гаргаагүй үстэй. Тийм шүү дээ. Өөрсдөө тоглоулаагүй шүү дээ. Тэгээ энэ ч уг нь форм дажгүй байсан шүү дээ. Стив Кер ер нь бол өөрөө л байхгүй болгосон шүү дээ. Стив Кер ер нь өөрөө их зөрүүдгүй юм шиг байна. Сонир. Тэгснээ одоо ингээд таалагдах санд ирэхгүй солихгүй гэдэг. Тэгээд угаасаа солихгүй л гэсэн юм шүү. Тийм таалагдах санд уус ирэхгүй шүү. Багууд өгөхгүй шүү. Нэг хэсэг бүр айгүйг сонирхчихсан юм. Тэр 2-3 жилийн өмнө ч те. Тэр үед юу Яанасын солилцоонд өгнө гэж хадгалж исэн хүн шүү. Бараг те. Тэгсэн одоо юу вэ? Бараг лигийн нөгөө 29 багийнх нь 28-ыг сонирхож байгаа юм шүү. Голдын харин яг сая бид хэдүүлэг ярьдаг шиг яг ирээдүгөө гүмингэ гэж бодож ирсэн ч магадгүй юм те. Анх солихгүйсэн шалтгаан. Магадгүй. Одоо Багийн эзэн тэгж бодож Тий, байсан. 3-4 жил одоо Багийн эзэн тэгж бодож байсан. баг болго өөрөө нэг гол тоглогч ирээдүгөө гэж харж байгаа шүү дээ. Кумингагийн асуудал ч угаасаа нөгөө багийн эзэнтэй холбоотой юм байл л дээ. Анх драфтаар сонгоход хүртэл өөр хүн авах гэсэн юм байл шүү дээ. Тэгсэн чинь Кумингаг драфт багийн эзэн наад залгуул аав гэж гисэрагаад авахулсан юм шиг байлаа шүү дээ. Тэгээд сүүлд ч гэсэн солино гэж яхад нь багийн эзэн л солихгүй гэсэн байр суурь. Тэр их сонио харилцаан тэгвэл. Сонио юу ах уу юу л юм бэ л дээ. Амьдралын айгу өрөвдсөн юм болов уу гэж би бодсон шүү дээ. Цагаачлаад 13 настайдаа ганцаархан Америкт ирээд тэгээ ер нь л өстой бор зүрхээрээ л явж байгаа л хүл юм бэлээ Куминга. Тэгээ Warriors season ч одоо бизнесмен өмцтэй. Таалагдсан зүйлсэн тэр хандлага гэж би бизнес Зовлон харилцаатай бодно гэж юм бодох уу? үгүй юу. Америкт бизнесмэнүүд ер нь тийм их бодохгүй тий. Тэгэл олон цалтгаан байдаг байх. Гэхдээ тэгэл эцсийн бүлэгт тэр нь буруу л байсан нотлогдож байгаа байхгүй. Цаг хугацаа. Бизнесүүд бол буруу ер нь бол. Ер нь Багийн хувьд ч гэсэн спортын хувьд ч гэсэн буруу юм болчих. Одоо Warriors яг саний амгагийн бизнес гэдэг дээр хамгийн буруу цаг үе дээр болохгүй юм ийдсэн байхгүй. Хамгийн гайгүй формтой багууд эд сонирхож явах үед нь стикер тоглоулахгүй харамлсан тий. Тэгэл одоо үн цэн байхгүй. Одоо тоглоод ч энэ үн чинь нэг тийм өөрөөс нь ч нэг тийм сэтгэл. одоо ингээд сул талыг харчлаа шүү дээ. Тийм. Бас ингээд хүмүүс хараад зууж байгаа шүү дээ. Одоо тэгээ Кумингааг хардаа ганцхан баг сонирхож байгаа. Sacramento Kings. Тэгснэ оронд нь Malik Monk-ыг өгье гэсэн. Нөө Янасыг авах гэж хадгалж ирсэн үн Malik Monk-ийн үн цэнтэй л болсон байна шүү дээ. Тийм л байна. Өргөжлүүлээд бүх хотын санал асуулга. Өрнөд бис арцгаая. Донч бүр тасрах. Өөрчлөлт алга дөө. Локож том Яг нөгөө- том хотын буян гэдэлж байна да одоо тий. Леброн KD хоёрын дээр Том Дэни том Авдия хотыг, байна а? шүү. Авди бол бүх хотод болох ёстой шүү. Өө яг энэ тавд багтахгүй байсан ч гэсэн Авди угаасаа дасгалжуулагч нар сонгоно. Түүнийг. Өгийн амар өндөр саналтай явж Тийм. та. Леброны дээр явж, Дуранты дээр. Тийм. Аа? Хьюстон Техас ч бас тийм цөөхөн фэнтэй газар биш шүү. Биш, Том тийм. зах зээл шүү дээ. Тэгсэн чинь Леброны дээр үлэгдэж л Абдигийн Тийм. үед насан турш ярих юм багхгүй. Энд ч одоо тий. За биш Леброн дээр Леброн Джеймсээс илүү саналтай явж илаа шүү дээ гэж ярина шүү дээ. бүх хотод болох нь тодорхой байх Авди ямар ч сэлгэнээс сонгогдох байхаа. Харин Леброныг сэлгэнээс дасгалжуулагч нар сонгох уу? Леброн болсон дээр хөөж л доос туруултар. Үзье гэсэн хүмүүс өндөө Болохгүй болоо. шүү дээ. Зүгээр бэлтгэлийн шанартай нэг Адам Силвер сонгож монгож. Honored маягаар. Тий, нэрийн Өөр дөрөв. сонгох шүү. Новицки энэ төр шиг. Одоо энэ хэд сонгох 8 сонгох төлөө. Энэ дундаа ихний 5 штэ. А 5 Гараа. Тэгээд үлдсэн хасагдангуудаа засгажуулагч нар сонгоно. Гэтэ яг Эдвард Савди хоёрч баталгаатай л да. Дурант ч гэсэн, Шингүү хоёр ч гэсэн. Гэтэ угаасаа Леброн ороод Дураад нэг одоо хас яасан ихлээр гэж нөгөөдөлд амар гонигтай болох гэдэг Тий. юм да. Леброн яасан гэж биш Дураад яасан гэж байна. Орно. Дураад бол гүйгүүлсэн юм бол байх. Засгажуулагч нар сонгочноо. Америк хүн штэ 16 Америк хүн донд багтан штэ. А тэр нь ч бол орчих. Леброн Шингүү харин эсэргээрээ эргэлзээтэй шүү. Дүрэнд ягаад гихүүлсэн юм хөө. 8 гадаа тоглогч Шингүү баг. Энэ үлрэлтийн хурд ярьж байгаа шүү дээ. Энэ Тийм хөлөндөө энэ үлрэлт давгүй л байгаа шүү дээ. Дурант уу? Яг хуу тийм супер биш дундч л байгаа гэсэн үг л тий. ийм сайхан хамгаалттай залуучуудтай тоглож иж харин жаргамаар Дурант байдаг. Америк хүчээс орно. Одоо жишээ Дураад Леброн хоёрын байрыг зүйл Леброн бол жаргана шүү дээ хүйснөөч бол. Бага хамгаалттай хүүхдүүдэд бол ганц хамгаалахгүй сайхан дунд нэ. Оо ийг гэх. Дурант баг карьертаа хамгийн зөв сонголтоо хийсэн юм шиг. Яг Warriors хамгийн зөв сонголт нь л доо. Тэрний араас орох. Түүнээс ш Brooklyn Phoenix Center нь фейлдсэн шүү дээ. Тэгсэн. За өргөжлөл өрнөд бүсийн үснэгтэй харцгаая. Гой гой юм болж байгаа.
Манай хэлбэлцэлтэй яваад ирв. Миннесота ч харин жижигсээр хагаад ороод ирлээ. Ширүүл ярьж байна. Ороод ирсэн. Хьюстон харин шингүүн нэг гинтчлээ. Дахиад нэг 14 хоног тоглохгүй юм шиг байлээ. За, Lakers-тэй ч одоо юу ярих? Өнөөдөр Bucks тожигдчихнлээ. Яаж Лебро одоо тэр дараа юм те. Энэ янзаараа хөөе. Phoenix чи ингэж тоглосоор хагаад одоо тэр Lakers Houston-ы байрыг эзэлж магадгүй болчиход шүү. Warriors ямар ч хэсэн сүүл ингээд хожлууд аваад яваад байсныхаа ачаар 8 руу ороод ирсэн. Орос яг л байранд авч Байна. байна. Энэ багууд байранд л байгаа юм шиг. Энээс нэг өөрчлөгдөхгүй болоо да. Одоо тэгээд төслөгтөнд харагдж байгаагаар нэг юм тодорхой болж байгаа. Далс ер нь бол уналт хийх нь ойлгомжтой болж байгаа шиг байна. Anthony Davis гэмтэл авцсан. Minnesota хэлгүүл энэ өдрөл дахиж тоглохгүй гэсэн. Дор 6-7 хоног. Тэгээд хэлсэн шум гараадсан сольж явцсангүй дээ даас. Харин сольж амтсангүй. Memphis бас Jag солилцооны ер нь блокт байршуулж байна. Багуудаас санал асууж эхэлж байгаа. Жамуран. Удирдлагууд тасгалжуулагчтай гэсэн байна тий. Тий, 2 сарын 5-наас өмнө гэдэг чи одоо сар хүрэхгүй хугацаа л байна шүү дээ. Солилцооны цонх хаагдах хүртэлтэй. Тэр яг солигдсон те. Нэр Треян солигдсон. Тэр дараагийн хэсгээр нь. За дараагийн хэсэгтээ бид нэр Треяны солилцооны талаар яриад эхлэн ингээд энэ түрээд хэсэг хугацаанд завсралын нэвтрүүлгийн ивент тэтгэгч хамтдаа төрүүлж болох нь нийтэл гөрөв. Ярин тавтан морил үзэгчтэй баазар та бүхэнд хүрч байгаа нэвтрүүлгийн ивент тэтгэгч Сагсан Бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. За үргэлжлүүл энэ 7 хоногт солилцоо олсон. Нэг юм боллоо тэ ерөөсөө солилцоо болохгүй айгу удаад. Яг угаасаа сүүлийн өдрөл айгу их юм болдгоо л доо. Тэгээ нөгөө өнгөрсөн өвөл солилцооны цонх амар сенсацтай байсан болохоор тийм зүйл хүлээгээл байна. Одоо ч хүлээж ил байна. Тэгээ Треяны солилцоо бол ерөнхийдөө тодорхой болсон байсан. Тэгээд зарлалаа. Тэгс ямар хэцүү зарлаа. Тэгээд солилцоо. Тоглолтоо үзээ сууж исэн байлээ те. Тийм зөндөл бол. Баг нь тоглолтоо өдөр таарчлаа зүгээр те. Харин тийм. Зүгээр тоглож явах дундаас нь мэдчихсэн. Шинэ баг руу оччлоо нисэн явж ирсэн чинь дахиад өөр баг руу чамаа дахиад явуулчихлаа өөр Сүүлд хин блэ? шрүүдэр лөө. Тийм шүү дээ. Шрүүдэр нэг гэсэн те. Шрүүдэр шүү дээ. Нэг тийм болсон те. Дороо шууд 2 баг руу ингээд дараараас солигдсон тохиолдолч байна. Энэ бол хэцүү гэдэг байх. Тэгээ тамирчтай те. Сонгосон. Тэгэл яг гой гараад явж илээ. Харин би юун дээр Зүү ахаа хариус санагдсан надад. Үгүй солигдох нь нэгэнт тодорхой болцсон. Бараг ер нь бол тоглолтын өмнө Треяныг яагаад тоглуулаагүй шалтгаан чинь ч тийм солихын тодорхойлж гэмтээчгүй те. Гимтлээсээ ирсэн байсан юм шүү дээ. Тий. Дахиад гэмтээчгүй байлаач. Одоо эмчийн үйлдвэр орно шүү дээ Вашингтон. Нөгөө талаас нь Вашингтон ч гэсэн яг тэр тоглолтын дээр нь Макколумыг тоглуулаагүй байхгүй. Тий. Макколум ч бас тоглолттой байсан байхгүй. Ярьсан байсан гэсэн үг. Тий. Ер нь тодорхой болцсон байсан. Тэгэд өөрөө Треян ч угаасаа Вашингтон руу явъя гэж багийнхаа удирдлагуудтай ярилцсан юм байл л дээ. Тэгээ солилцоо ингэж хурдан гинтийн болцсон байхгүй. Ер нь Треян өөрөө мэджил байсан угаасаа Вашингтон руу явж байгаа. Энэ цаг хугацааны л юм байсан дөө. Баг нь тэгээд трэгүү хожоод болоод исэн. Тий. Трэ ирээд хожигдоодсэн тэгэл. За тэгээд нөгөө хөнгүү дэнүртэй чинь тоглосон байдгийг Хожигчлоо. хожигдсон баха. Яасан юм бол нэр. Хоцсон. Энийг мартчих харин яалаа. Яг энэ тоглолтыг. Ямар ч оноо илүү яваад исэн юм. Хөнгүүч гэжтэй энэ дээр нөгөө хин ирсэн баггүй. Aaron Gordon, Christian Brown хоёр нь ирсэн. Тэгээ тим хардвэ. Ер нь бол нөгөө яг өмнөх тоглолтын дээр байсан хөнгүү дэнүр бол биш байсан. Йокичгүй л болохоос биш. Горд ирсэн те. Атланта ирсэн юм байна. Тий, hodсон баха хараа. Трэгүү бол хожоод идэг штеп. Тэгээ яалч Джейлен Джонсон бол энэ багийн лидер болчихжээ. Гэтэ одоо тэгээ плей-офф эхлэхээр нэг хальт Треянг дурсагдан л та нэг юм оноо ойрхон тоглолтуудад хин шийдэх нь ойлгомжгүй нөхцөл байдал үүснэ. Бөмбөгөө алдна. Гэтэ нэг талаараа бас Макколумтай болчихлоо л доо. Тий. За солилцоог шууд харъя. Араас нэрээ явъя дүү. Харъя, арай л хямдхан нь харин гэхдээ ингэж арай төсөөлөөгүй Салахын үстэй. түүс байсан. Салахын түүс байсан Салахын л түүс. доо. Тэгтээ бүр энэс дээр зүйл өгөх баг үнэхээр олдог юм бах та. Би бол баг өвгөөсөө хар мянган драфтынхаа нэгийг өгөөд сэлгэнтэй ч хорог авчих байсан юм шиг арайчтай л гэж бодсон шүү дээ. Яг хоо тэрийн Хьюстон л гой зогцсон. Нэгдүгээр ядаж ахаад нэг драфт өгчөж болоогүй юу? 4 удаагийн цалин яг дүүцчих واخхой.
4 удаагийн бүх одод 48 саяын цалин штэ. Баг цалин биш аахгүй. Хьюстонд юм уу Торонтод гой зөгцсөн. Авах баг хэцүү л дээ. Тийм тий. Угаасаа 48 саяын Трей Яны цалин авах баг хэцүү. тий. Тэгээд авлаа гэхэд ирэх 100 энэ үн чинь гэрээгээ туслаад чөлөөтэйгэнд болоод өссөн багтаага гэрээ байгуулад явж ирэх нь өөрт нь байгаа болохоор тэгээд эрсдэл гарах баг бас хэцүү байхгүй. Ер нь яг салахын төсүүд л ерөөсөө тохирч байгаа. Харин Трей Ян өөрөө Вашингтон явъя. Тэгээд Вашингтонд 100 гэрээгээ дахиж 3 жилээр сонгоно гэдэг баталгаа гаргаж өгж ийж л явсан баг. Тийм баг. Түүнээс биш өөр баг бол авахгүй шүү дээ хэцүү. Тэгээ чи дийлэн тэгээд бидэрт мэддэхгүй зөндөө л нөхцөл янз бүр яригдчихлаа болох л та. За тэгээ ямар ч гэсэн 18 оны драфтын 5 дахь сонголт Трей Ян Атланта Хawks багийнхаа түүхэнд нийт хийсэн дамжуулалтаараа багийнхаа дээд рекордыг тогтоочоод нийт авсан 3 онооны шидэлтээр мөн бүх цаг үеийнх нь багийнхаа номер 1-т хэдэн жил тоглосон юм бэ? 18 за 19 оны удирлаас гэвэл бодлоо. 19 7 дахь удирлал юм шүү, тий? 24 25 8 дахь удирлал нь энэ жил явж исэн юм уу? Тийм ээ. За тэгээд дабл хийсэн тоогоороо бүх цаг үеийнхаа багийнхаа жагсаалтын 5-д за нийт авсан оноогоороо 6-аад ингээд 4 удаа бүх хотод болоод 1 удаа багаа бүсийн финалд гаргаж ирээд 2022 онд бүх NBA-ийн 3 дугаар багт нэрээ бичүүлээд 25 онд лигийг өнгөрсөн жил дамжуулалтаар тэргүүлээд ингээд Атлантаг бол орхиж байна. Одоо тэгээ нийслэл хот руу явж байна. Муу холбогчл шил байгаа Тийм. юм. Муу бол биш. Ice Tray. Жижигхэн л учраас тэр нэг байгалийн өгөгдлөл Тэгэхээр харин нөгөө нэг юм сайн хамгаалдаг 4 хүнтэй одоо тэр Хьюстон ч юм уу Торонто ч юм уу тийм багт очиод удирлыг нуруунд дээр нөгөө хэд навж яваал ингээл нэг Трейаны тэгс хийж байгаа. Плейофф нэг тийм нэг клатч мөчүүдэд л шидэлтэн хэрэг болохоор багтлаараа зөгцөх байх. Тэрнээс яг нэг юм бүтэн авч явах хэмжээний нэг багийн франчайз тогтогч бол бас харах юм биш л байгаа юм л да. Тэгээд ямар ч гэсэн Джон Уоллас хоош сэргээгүй яваад ирсэн Вашингтон ямар ч гэсэн нэг гэрэл хийгээ. Жоох үзэх юм хүнтэй All-Star тоглолоо шүү дээ. Тий, All-Star тоглогчтой боллоо. Тэгээд плей-офф руу ч бас шанс гарч иж мэдэн шүү дээ. Дараа үйлрлээс тийм. Тэгээд зэрэг босолтой ажиллагаа орж. Одоо энэ жил ингээ Вашингтон онолт хийгээд Трейг одоо угаасаа нэг тоглохгүй гэж хэлээ. Гинтлийн бүрийн эдгэн тэгээд яг нь шууд танклах л цөө тоглуулаа. Тэгээд ер нь танклах нь тодорхой. Тэгээд энэ жил драфтаар дахиж дээгүүр сонголтоо хийгээд эх жил Трей Янтай Алекс Сартай тэгээд одоо энэ жил хэнийг авах нь те ингээд ямар ч гэсэн нэг залуу баг шинээр дорнод бий болж байгаа шиг байна. Франчайз тоглогч тэгээд заавал нэг амар хамгаалттай том биетэй нэг юм супер бие хаатай хүн байх албагүй үстэй нэг Атланта би бол жоохон Трейаныг өрөвдөд л. Албагүй л дээ. Тэгээд ядаж нэг драфт бизнес хүрээгүүд нь л тэнийх олигтой баг яг тойруулж босгосон ч юм шиг бүсийн финал минал хөөрхөн Трейан чирээл очсон мэт. Тэгээд тиймэрхүү зүйлүүд бодогдоод лигийн босод 29 баг Трейаныг авах баг угаасаа хэцүү байхгүй. Харин тийм. Цаг үеийн тийм болчлоо л тий. Араас орж ирж байгаа драфтын нь би хааны хөгжил мөржил бүр амар болоод байгаа болохоор л тэгэл явах. Хүн ёсны үед бол яг хулангийн зөв байхгүй одоо нэг биеийнхээ онцлогоор ингээд гадуурхаж байгаа юм шиг. Тэгээд эн чинь ажиллаж байгаа зарчмын үед чи багаа зүр дэлгүүргээ бодож байгаа. Танаа дэлгүүр дээр ингээд амар үнэтэй тэгээд бусад дэлгүүрүүдэд байдаг яг тэрнтэй адилхан үнэтэй бараандаас арай юм чанар муу юм бараа байгаад байвал танад ашиггүй сте. Тийм л юм байна. Тэгээ хүн сонирхгүй шүү дээ. Тийм. Хүн орж ирчээд энэс арай гоё тэнд байсан ч тэгээд гараа авчихна. Тэгээд нөгөө яма зарьяа зарж чадахгүй. Тэгээд амжилтанд хүрж ич тэр чинь нэг юм баг цом өргөжиж ч юм уу фэн бейс томорч моморч үнэлэм багийн үнэлэмж өсөж явах хэвээр. Тэрнээсээ гажаад байгаа юм л да. Атланта талаас Макколумд бас ирэх 100 3 жилийн гэрээний сонголт өгөх боломжтой. Энэ чинь нөгөө Bird-ийн дүрм үйлчлэхгүй болчихж байгаа юм л да. Тийм. Тухайн багт сүүлийн 3 удаа тоглосон байх хэрэгтэй гэдэг дүрм чинь Вашингтон дээр ч Атланта дээр ч үйлчлэхгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө Макс гэрээ авах боломжгүй л гэсэн үг л дээ. Аль аль нь санхүүгийн үйлчлэлийн гэрээ аавн тийм. Магадгүй Макколумыг бүр явуулчих болно шүү дээ. Макколумтэй яа нэгсэн байсан баха. Миний уншснаар энэ жил одоо тэр нэг гэрээнд дуусаад 1 жилийн ямарч байсан гэрээн дээр хилцэл хийнэ гэсэн байсан. Тэгэхээр нэг дахиад 1 жил бол байгаа. Явуулчихсан энэ хоёр хоёулаа 3 жилийн гэрээг одоо дотсон багуудтайгаа хийх боломж бол нэгдэж байгаа. Нэгдэж байгаа тийм. Гэхдээ хийх нь яах нь? Трейан бол хийх бах. Макколум бол мэдэхгүй. Тийм. За одоо Атланта дорнодод хэр хүчрэх баг вэ? Джейлен Джонсонтой
Гоё. Дажгүй гоё шүү. Дорнд учраас. Джейлен Джонсон энэ үлрэлт 23.8 оноод уншиж байгаа юм байна тий. Өндөр биш шүү дээ. Карьерийнх нь хамгийн дээд оноо. Карьерийнх нь хамгийн дээд самбар дамжуулалт. Чин бараг трипл дабл шүү дээ. Уран шидэлтэй хөрөнгө Тэгш тоглогч байгаа шүү. 37% нь бас карьерийнхэн дээд үзүүлэлт. Тэгээд аль хэдийнэ 7 удаа трипл дабл хийгээд багийнхаа бүтээгүйн номер 1 болцсон байгаа. Нийт хийсэн нь 9 байлуу 10%. Тэргээрээ номер 1 болцсон байгаа. Трианыг яагаад нэг шууд л харуулчих чинь тий энэ бүснэг тий. Зөвхөн энэ үйлрэл 7 трипл дабл хийцэн байна. Тэгээ энийг хөгжүүлээд явсан хамаагүй тийм баху. Тэгээ ерөөсөө багийн ирээдүйд юу биш болчиход байл та. Тэгээ ингэ тооцоонд гарчлаа. Одоо угаасаа нөгөө NBA Зохицгоо болчиход багуудын франчайз тоглогч гэдэг рол модель чинь нэг ийм бие хаатай нэг иймэрхүү хүн байдаг болчиход байл. Тэгш тоглогч болчиход. Түрүүн нөгөө Бог ах ярьжсэн шүү нэг лигийн топ 5 тоглогчийн нэг нь тухайн баг заавал байдаг гэдэг шиг лигийн авраг авсан багуудын финалийн MVP болсон тоглогч нарыг зүгээр ингээ харах юм бол ихэвчлэн SF-с дээш байрлалын тоглогч нар л байдаг. 2 м нэг 4-5-аас дээш заавал өндөртэй тэгээд ийм 28-аас дээш юм. тэгээд нэг ийм товтлогоо хамгаалт айлтанд нь сайн самбарт сайн тэмцдэг. 2000 LeBron, KD, Kawhi, Jokic Одоо баг тэрийн нэрснээс зүгээр 2000 оноос хойш энэ 25 6 жилийн хугацаанд гээ бодоход Тони Паркер, Дуэйн Вейд, Коби, тэгэл баг. Стеф тэгээд болоо. Ингээд дөрвөн тоглогчд финалийн MVP. Коби ч гэхдээ өндөртэй орлоо та тийм. Тийм, метр 98 ч. Тэд нар ч бол гэхдээ лигийн түүхэлбэр онцгой хүмүүс байсан байгаа. 25 жил за нэг 4 5 тохиолдол байж тоглогч. А яг Тони Паркер жоох маргаантай. Тийм тийм. Данк Данкны их л амар байгаа л та стаф. Тэгтээ үлдсэн 20 жишээ нь Дандаа өндөр хүмүүс. дандаа SF-с дээш байрлалын хүмүүс байгаа л та. Тэгэхээр нэг юм рол модель ийм л байд юм бэ лээ ер нь. За танай багийн талаар ярилцгаа. Ямар амар юм бэ? Бостыг одоо ярих цаг болсон баха тий. Үнэхээр амар юм аа гэхдээ Бостон бараг бүсийн финалтай үе. Нөгөө Клиперс Гараад чинь 6 дараа шүү тожцсон дээ. явж исэн шүү дээ. Бост Энэ тоглолтын өмнө Бостон финал дахь магадлал 26% гэж хэлээ шүү. өдөр эхлэхэд 0.1 Бүр финал дахь магадлал Бүр финал тоо. хэд байсан шүү дээ. 26-д ямарсаа 20-с дээш хувьтай харагдсан. Боломжтой байхгүй да харин. Дорн үсчихээс. Нью-Йорк бас тоглож байгаа загсны өөрөөсөө харалтаа та нар. Бас нүд альтермаар байлаа шүү дээ. Бост Тэгээ ер нь танаа дасгалжуулагчтай л байгаа юм шүү дээ. Дасгалжуулагч чинь л айгу лаг юм шүү гэж бодоод. Мацуулаа юу? Сайхан Би ч мацуулааг бол үнэлтгүй л байсан. Гэтэ Бостон одоо Одоо ямар ч төвтэй юм гэсэн уу? нэг Танад одоо яг ямар төвтэй? Немес Кета гэж нэг амар. Гарса. Лука Гарса, Нимс Квета гэдэг Хамаг хоёр домогт явуулчаад. түүний тоглогч байна шүү дээ. Нөгөө энэ зүгээр юу л та Джейлен Браунны эффект л дээ. JB бол үнэхээр бас багийг нуруунд дээр авч явж штэ. Тэгж нөө тэгж. Үүрээд Олон явж нэг Бостыг. тийм. Айгу гоё авч Сүүлийн үед явж нөгөө байна. мань үчнийг юмнууд яриад байгаа шүү дээ. Би бол лигийн хамгийн шилдэг хоёр тал тоглогч. Тий. JB сайн штэ. Сайн л. Би сарын шилдэг болох ёстой байсан. Брансныг сарын шилдэг болсны дараа тэгж хэлсэн шүү дээ. 12 сарын. Чи тэгээ нөө Тэйтэмтэйг ингээд давхцаад байдаг л бол давхцаад үсгээр. Тэр нь нэг хоосон ам биш байгаа даа. Тий, ам биш байхгүй. Өөрөө угаасаа харуулсан баг. Бодит үнэлэмжээр тэгээд MVP-гийн өрсөлдөөнд хамгийн сүүлд гарсан байдлаар 3 руу ороод ирсэн байсан шүү дээ. Тий. Үгүй угаасаа яригдах. JB сайн байхгүй даа. Өнөөдөр нэг сожигдсон. Бостон бараг хоёрлоо орчиж байгаа хаа. Зүгүүл харъя тий. Сүүл харъя. Энд дээр чинь давхцал гэдэг юм одоо JB-г ингээд дараад байгаа байхгүй. Ер нь бол өөр баг магруу явах хэрэгтэй байхгүй JB. Ер нь хэрэг эсвэл Тэйтэм явах хэрэгтэй. За ах байх тэг нэг авраг авсан шүү дээ Зүг зуг. авсан л та. Ер нь бол Энэ тоглолтын дээр тэгээ нөгөө Дэрик Джонсныг ивчиж байгаа гэж хэлсэн чи. JB бол одоо ингээ багыг гол тоглож чиг явах хэрэгтэй байхгүй. Насан ч гэсэн 27 найд Тэгээ хардаа Клиперс энэ дээр амар формтой. Тэгээд Кавай, Кристан Амар хамгаалж байж болох. Одоо энэ Коби Сандерс гэж залууч чинь бас энэ дээр хэдэн оноос JB 50 50. карьер хайтаага тэнцсэн. хамгаалтын зад авсан ба шүү дээ бол. Гэлэмсээ бол тийм. Кавач өөрөө ингэж хамгаалтын Тэгээд энэ тоглолтын дээр ордонд нь Let's Go Boston MVP гэдэг чант бүр талбай дээр TD Garden тоглож байгаа шиг сонсогдсон шүү дээ. Тэгээд дээр нь энэ тоглолтын дээр өөрөө 50 он авахтаа эргээд би Кавайг хамгаалъя гэж хэлсэн байгаа. тий одоо Кавач илүү шүү дээ яг одоо Шөнө. байдлаар ер нь. Тасгаж Яг өнөөдрөө үүд шүү Тий өнөөдөр дээ. Өнөөдрөө болох юм. Амар юм ярих юм тий Джейлен Брауны ярьж JB гой тоглож байхгүй. Зүгээр ингээ нэг Тэйтэмтэй ингээ давхцаал нэг карьер нэг тийм нэг сонирн болцсон. Сайн юм шиг муу юм шиг нэг хоёр дахь дүр болчих. тий хоёр дахь дүр болгоод ингээ сонирн болцсон. Жордны Пиппин
Шактай Кобин Одоо ингээл яг энэ кейс бол Джейлен Брауныг харуулж байгаа. Улирал ихэд Бостон муу байсан. Муу байсан. Тэрнээс шиг багаа нуруунд дээр авч яваад ингээл бүсгүй 2-3 аваад ирж байгаа. Тэглээ. Тэгээ нөгөө статын ч гэсэн харахаар одоо харагдан л та амар л юм байна. Лид хийж багаа ийм үнийг ер нь MVP-д өгчмөр юм шүү дээ гэд. Статистикийг харъя. 29.6 оноо 6 самбар бараг 5 дамжуул 1 бөмбөг таслал 50%-тэй довтлоод байна шүү дээ. Гол нь 37-3 шүү. Тэгээ тэр true shooting percentage нь карьерийнх нь хамгийн дээд үзүүлж мөр 60 шүү дээ. Чиг багийн лидер байгаа шүү. Одоо MVP-ийг хідэд явж байгаа юм? 3 руу отцсон. Одоо Дэйлэм ороод иргүүд энэ чинь утгаал. Шэйг илдсэн Александрын хоёр ард л байгаа. Йокич хоёр ард л байгаа. Угаасаа тэгэхэр л дээ. Лука юу JB л байхаар шүү дээ. Тэгээ багийн амжилт нь бодохоор JB л байгаа юм чинь. Тэгээ энэ чинь оноо нь 30 гарцсан байсан юм а тэр 50 оноо авсныхаа дараа Илээ сайхан шоуда дараагийнхаа тоглолтод 14-5 оноо гарсан. Тэрнээс нэг 20 барьж исэн бол 30 гарцсан явчихсан оноо. Одоо тэгээ Tatum ирэхээр гол нь яах бол Одоо тэгэл хуучны Бостон болдог шүү дээ. Бөмбөг улаад. Тэгээ яг нь Tatum MVP өрсөлдөөн ирлээ гэхэд 100% Tatum одоо бидний өмнөх мэддэг тэр Tatum ирэх үү гэдэг нь нэгдүгээр тэргэлзээтэй. Тийм. Хоёрдугаар ийм байгаа нөхцөл дээр угаасаа багийн дасгалжуулагч ч гэсэн 3 сарын одоо сүүлэрч бай Tatum ирлээ гэхэд багийн номер 1 зүгээр ямар ч үсэн энэ үйлрэлтээ бол JB байсаар л дуусах бах. Тэгнь. Байрлалын давхцал гэж нэг юм байдаг. Тэр л болоод байгаа. Tatum сүүлийн жил ярьлаа тий. 30-40 минут тоглохгүй шүү дээ Tatum ирлээч. Эхний тийм тэр чинь минутын язгааралтай нэг 2-7 хоног явна. Тэгжидэл плей-офф ихлчин баг. Яг JB-тэй харьцуулагдах хэмжээний Tatum энэ үйлрэл бид бол харахад хэцүү. Энэ үйлрэлтээ бол ямар ч үсэн номер 1 нь Brown. Tatum-тэй ч бай Tatum бүр. Өөрөө ч гэсэн хэлсэн шүү дээ. Би карьерийнхаа дур шизээч юм локдин байж үзээгүй. Яг одоо бол би бүр ингэж төвлөрсөн тий. Бүх юмараа зөвхөн сагсан мөрөө төвлөрчөөд явж байна гэдэг. Тэгэхээр яг team JB ямар аюултай гэдгийг бид нар харж байна л да. Угаасаа ингээд Нью-Йорк Никсийн тоглолтыг үзээ, Бостны тоглолтыг үзэхээр Бостных бол айгүй. Тэгэхээр өмнөх жилүүдэд JB бас санаа амар байсан байгаа. Tatum нуруунд дээр удирдлага явуулчихдаг байсан байгаа байхгүй юу? Нэг сая капас авраг авчаад нэг 2 хожоол тэгээд хоошоогоо нэг тийм сонио. Орон гарна л болчлаа. Ерөөсөө хожих ёстой тоглолтонд хожихгүй байгаад байгаа. Тэгэл нэг л тийм итгэхгүй байгаад байгаа гол нь. Бостон Детройт 2 дорн бүсийн финал. Үгүй боломжтой. Плей-офф Нью-Йорк Бостон дээр бол Бостон Нью-Йорк гэж л та. Ер нь л Яг плей-офф тоо. яг одоо юм байна. Магадгүй. Тийм Tatum-гүй нөхцөл дээр. Tatum-тэй ирлээч гэхдээ 100% Tatum биш болохоор бас юм Нью-Йорк талдаа л да. Яг хөлөд Орландо, Детройт хоёр бол хамгийн өндөр боломжтой. Тэгээ Никс энэ. Тэгээд л ерөөсө хонос Фили яах юм? Филиг яадаг байлаа. тэр үед нь л ярь. Ерөөсө орог заяа. Яг одоогийн түрүүний тоглолтыг хараад зүгтээ дэнэрээ. Ганц тоглолт шүү дээ. За Фили Орландо Мэжикийн 7 хоногийн тоглолтын тамиг хар. Орландо ч Шинэ Францгүйгээр энэ яга Филигийн төвөн дээр явчих. өнөөдөр тоглосон ганц Орландогийн тоглолт шүү дээ. А тийм Орландогийн талаас ярих юм уу те? Аль нь Тэр Филийг хожицсан л байл л дээ. Орландо нэг тийм юу сонио Банкерогийн хожлууд авч чадахгүй. Харин тий. Гэл нэг хожоол нэг хожигдол яг ингээл яваад. 50-50 ийг л яваад. Одоо өнөр Орландогийн сүүл харсан чи Орландогийн сүүлийн 12 тоглолт ерөөсө 6-6 л хэлээ. Тэгэл яг ингээд Дараа ч хожихгүй, дараа ч хожигдохгүй. Зүг тийм нэг сонь зүг тогтолтой. Тэр нь юу гэсэн үг юм бэ? Тэгэл докторгүй л гэсэн үг шүү дээ. Харин доктортой байгаад байгаа юм шиг сэргээрээ. Яг нөө юугүй хадгалж чадахгүй гэсэн үг л дээ. Хожлоо хадгалж чадахгүй тий. Яаж хож харгаа юу? Тий. Тэгээ энд яг Орландо ч бас нэг хүнддэг шалтгаан байгаа шүү дээ. Уг нь Франц Вагнер байхгүй. Гэтэ энэ Энтони Блэк гэдэг залуу үнэхээр супер байна. Одоо энэ залуу ерөөсө гарааны баг орлуушгүй хүн болчихлоо шүү дээ. Энэ одоо стат өсөлт амар байгаа. Амар үлээ. Одоо зүгээр чимээгүй яригдахгүй л байгаа болохоос яг оноо авалтын өсөлтийг харуул амжилтанд гэсэн тоглогчид өрсөлдөхүйц үлээ. Харин тийм байгаа. Энтони Блэк бол тийм. Онооны өсөлт 20 дон авч явж идэв. 10 грам байгаа бох тий. Тийм баг. Одоо Орландо ч өнгөрсөн жил нөгөө довтлохоо дутагдаад байсан чинь энэ жил харин довтлохоо бол асуудалгүй. Хамгаалтаа эргэж харах цаг болцсон юм шиг харагдаад байна энэ баг. Жамал Монслыг засгажуулагч одоо хамгаалтаа бас нэг эргээд нэг бодгол болцсон юм байлээ дээ. Орландо гэхдээ одоо яг яаж үнэлэх хэвтэй болоо
5-аас дээшээ байх ёстой гэж ер нь таамагуд дээр бол нэлээд дээгүүр өгцгөөсөн биз дээ. Тэгсэн шүү дээ. Энэ бол топ-өр бол ихний дөрөвт байх хэрэгтэй баг шүү Тэгээ тэр хэмжээнд бол байхгүй байгаа даа шүү. Докторчихгүй л байгаа гэсэн үг тийм. Яг хоо Ям юм л байна л да. гинтлүүд амар их байна л да. Нэг тийм зөрсөн. Одоо Банкеро гинтэнгүүд Франц Вагнер тоглоо. Франц Вагнер гинтэнгүүд Банкеро ирээд Сакс гинтэлт авж гин гэдэг ч юм уу те. Ганц доктортой байгаад байгаа нь баг Desmond Bain, энэ Anthony Black хоёр л доктортой тоглоод байгаа. Ингээ унж явж байгаа 8-аар гараад Detroit-тэй үзүүлээс хойш. Одоо дорн бүст байна. Арайч 8 болчихлоо. 8 бол унахгүй юу? Унлаа тийш доошлохгүй л тий. Атлантаг бол нэлээд дээшлэх болов гэж бодоод байгаа ш. За эхлээд санал хураалтаа харчаад араас нь бүснэгтэй. Дорндод ч гэсэн өөрчлөлт Макси 3 руу ороод Францаа 2 руу дэвссэн нэг өөрчлөлт байлээ. Гэтэ саналынхын зөрүүн шалахгүй байгааз. Бусдаар болвол за тэр сүүлд Siakam 9-т явж исэн чинь MPJ дээшлээд 9 рүү ороод Siakam 10-т орсон байлээ. Өөрөөр бол өөрчлөлт байна. Тэгээ энэ дорндын нэрсүүдийг харахаар бас жул юм аа. Харин тийм. Үнэхээр жул байна тий. MPJ Siakam ч гэсэн. Durant, LeBron хоёр л Jalen Johnson, MPJ хоёрын байранд явж штэ өрөндөд. Кат ч гэсэн энэ Кат одоо юу хийж гээгүүлж байна. Гэхдээ яг кат бол байх ёстой хаа. Одоо ер нь бол Dono Mitchell-ийн орон JB баг гүйцэд ороод ирэх байхаа. Тэх бах. Гэтэ зөрүүн 14 15 мянга л юм шүү. Ойрхон байгаа. 30 мянга 14 мянга гэдэг чинь тийм 16 мянган зөрүүт юм шүү. Тэгээ нөгөө дорнод бүсийн санал хураалт мөртлөө айгу бага л байлээ. Тийм. Карл Антони Таунсаас ахуулаад доошогоо нэг 898 мянган санал маралтай л байгаа шүү. Өрнөд бол юм байгаагүй шүү. Угаасаа дорн тэгээд нэг одууд нь өрөндтэй харьцуулшгүй цөөхөн байгаа тох. За дорнодын өсөлтөд харцгаая. Индиана Пейсерс одоо 7:31 Оо, хоёр руу орцсон байна хөөе. Орцсон байна. Энэ хоёр чинь энэ 7 хоногт угаасаа хоёр ч удаа ингэж дээр доороо солигдлоо нэг пост хоёр. Яхах тэгээ ихний дөрөв дотор явах юм шиг нэг хэсэгтэй. Тэгээ энэ ч нэг тийм амар бас лаг гэж юм бас биш л байна л да. Торонто бас айгүй сонирн байгаа. Одоо гол тоглогч нь байхгүй үлрэл бэртэл алдчихад байгаа чинь. Тэг яг хоо хоёрт явж байгаа. хоёрт явж байгаа боловч 8-д яваа Орлондо гос 3 хожил 5 хожил гэлэн зэрэг. би тэр утгаар л хэлсэн яа. Нэг тийм амар Тэгэхээр чи юу л да. Цэвэр нөө 4 онооны зөрөг гэсэн үг л дээ тий. Тийм. 5 хожигдл 3 хожлын зөрөг гэдэг чинь тий. Тийм. нийт 8 тоглолтын үр дүнгээс шалтгааж дээр доош орно гэсэн үг л Тий. дээ. Бостон 4 тоглолтод дараалж хожигдох, нөгөө талд нь 4 тоглолтод дараалж хожигдохлоор ингээ нэг юм Бас хэцүү л юу байна тий. хэцүү. Бас яг зайны үед бол зай. За. Чикаго маань хөрхи Жош Гидигинтэй тэгээд угаасаа доошлол бол доо. Явсаар байгаа тэгээ чаавс нөгөө бакс нэг 10 руу орж ирэх юм уу да. Харин одоо ийм шанс харагдаад байгаа болохоор Янас би явахгүй гэж байгаа юм мэдхгүй би одоо Янасыг одоо ойлгохгүй. Гэтэ Янас ийм шанстай 10 руу орж ирээд яах юм жил. Харин яг юуны төлөө юм? Харин тийм. Гэхдээ за энэ жилээ байг. Ер нь цааштай Яах харин тийм. 94 оных л Янас чинь. Ривс 94. Ривс хачимуура драфт өгөө Лекс үржүүлээ. Гэхдээ Лексс баг тэр JW-га өгөөд OKC авсан дээр хөө. Одоо та саяны дорнод бүсийн бүх хотын санал асуулгыг харалтаа Янасаас дээр хүн байхгүй байгаас тий. Янасыг өрнөд бүст өгч яавч байхгүй юу. Сабоносыг Лекс сонирхож ирсэн. Янасыг өрөндийн багт өгж болохгүй юм байна. Бас тэр зүйл бол үст. Бүр утгаа алдах юм байна. Тийм. Бараг өрөнд ч өөрөө NBA болж үлдлээ шүү. Сабонос ч муу үст. Муу гавч Сабоносыг Лекс. Одоо нэрээ саяны энэ багуудаас Янас өрөнд рүү явах юм бол NBA ер нь дахиж энэ конференцоо хуваамаар юм байна. Ер нь конференцгүй болно гэдэг нэг юм яригадаад байсан шүү дээ. Хамгийн ихний 16 шууд. Яг тэрлүгөө баг тэр формат руу орсон бараг шудлахын юм болох гээд байна л да. Эсвэл нөгөө нэг өрөнд оронд биш уурдах байдаг ч гэдэм юм. Тий. Ингээд Голоор нь биш. Хамгийн зөвөн тэнгөр нь байдаг. Тэр чигээр хүсдэгтэй нэг юу болгосон барыг. Хамгийн харин East West-гүй зүгээр шууд топ 16 гэж чүлээ. Тэгэхээр ч нөгөө нэг юм 82 тоглолтоос өөрсдөө таарна л да. Тэгнэ л дээ. Ийм дивизион конференц гэдэг юм байхгүй болчоор за одоо ч бол зарим багтайгаа 2 заримтай нь 3 заримтай нь 4 тоглож байгаа шүү дээ. Энэ минь бас өөрсдөө таарна. Байршлаас олж байгаа л да. Тэгээ эний чин дагаад нөгөө нэг хотел букинг, онгоцны нийслэлийг үзэгч ордонгуудын захиалга мангар их юм хөндөгдөн айгу амархан бас биш л Тийм дээ. амар том
юм өөрчлөгдөл юм болчихно л доо. Тэгээ надад бол юу н гой санагдав. Нэг бүр бүгдээ нэг үсээ. Тийм мэдээж тэгвэл гоё. Тэр 1.16 таа тоглоо те. 2.15 таа. Тэр чи Бостон Лекс шүү эхний шатанд таарж болохоор байгаа. Тийм. Тэрний арын асуудлыг шийтгэж жоохон төвөгтэй л дөө. Тоглолтын тооч өөрчлөлт. Тэр энгээд байхгүй юу? Тэгчих юм бол баг 82 тоглолт өөрчлөгдөх байхаа. Тэгнь. Тэгэхээр л чи бүтэхгүй болоод байгаа юм шүү. Энэ гоё юм шүү. NBA гэхдээ тоглолтоо бол цөөлөхгүй надад. Зөөлөхгүй тий. Цөөлөхгүй. Тэгэхээр олон болгоно гэж байна. Энд чинь нөгөө телевизүүттэй байгуулсан өдөр тулгын 82 тоглолт байгуулсан. Тэрнээсээ гадна нөгөө бүх цаг үеийн статистикууд чинь ямар ч зөрөөд харьцуулах боломжтой. Champions League чинь бол тоглолтоо олон болгоцсон. Тэр нэг үсэг болгоцсон. Тий, нэг үсэгт болгоцсон. NBA-д бол нэмэх боломж байхгүй байхгүй. Нэмүүл наа чинь юу бөөн эсэргүүцлээ тулгарах байхгүй. Энэ тамирчид чинь бууж өгсөн. Тэгэхээр хасахгүй телевизийн гэрээнийхээ дагуу. Тийм. Тэгэхээр ер нь хөдлөхгүй юм байна. Тэгэхээр хэцүү. Ер нь бид нар мухардлаа. Шийдэх гэж оролдоод. Эсвэл одоо West-с 2-3 одоо суперстарыг юу руу явуулах те. Тий. Мегастаруудыг те. Одоо энэ Durant дорнд руу явах байсан юм л дөө. Ер нь бол. Яг үнэ. За ингээд энэ 7 хоногийнхаа дугаарыг энд хүрээд өндөрлүүлээ. Энэ 7 хоног бас өдөр болгон тоглолттой байлаа. Маргааш ч гэсэндээ манай суугаар шууд дамжуулалттай. Тэгээ маргаашийн шууд дамжуулалтаар уулзцай хамтаас үзэгчдтэй баярлалаа. Амралтын өдрөө аядахтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. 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 I gotta hold down the city. Gotta let you know where I come Gotta hold the city down anyhow. They gon' have to really bow. Totally dominate the game in front of any crowd. I keep it 100 while you only keep it 50 down. I can conquer any style. Victory is in me now. My time is now. Couldn't scare me with lip. I'm spontaneous, smart, dangerous, fancy and quick. My trainer told me to work. He ain't prepared me to quit. I'm the only captain who's sailing this championship.